За сайн бацсан уу. Өнөөдрийн танилцуулах эмчилгээ маань 50-аас гарах лазер эмчилгээ байгаа. А үйлчлүүлэгчийн маань хувьд болохоор 29 настай, 13 жил тамхи татсан. А одоо болохоор үе үе ханаалган амсгаат нь гэсэн зовиртой учраас 50-аас гарах чинь хүсэлтэйгээр манад ирж үйлчлүүлж байгаа. За 50-аас гарах эмчилгээ маань болохоор лазер эмчилгээ хийгддэг. Энэхүү лазер эмчилгээ маань 3000 жилийн тэртех түүхтэй зөв эмчилгээнээс үүдэлтэй ийм лазер эмчилгээ байгаа. Энэ 50-аас гарах лазер эмчилгээг лазераас гадна мөн зөв эмчилгээгээр мөн хийгдэж болдог байгаа. Зөв эмчилгээ нь үйлчлүүлэгчдээ арай илүү өвдөлттэй учраас сүл үеийн арга нь болохоор энэхүү лазер эмчилгээ байгаа. Энэ өвдөлтгүй, цус гаргахгүй, үйлчлүүлэгчд ямар нэгэн зовир шаналгаагүй, эрсдэлтгүй ийм эмчилгээ байгаа. За энэхүү лазер эмчилгээ нь болохоор тамхинаас тамхины дуршил буулгах цэгүүд болон бодисын солилцоо сайжруулах нэмээд уушиг цэвэрлэх цэгүүд дээр лазер эмчилгээ хийгддгээрээ бусад эмчилгээнээс илүү давуу талтай байгаа. Лазер эмчилгээ маань тамхины дуршлыг 70-80% бууруулж өгдөг. Үйлчлүүлэгч өөрөө чинь хүсэлтэй байж 20-30% чинь хүсэлтэй байж ингээд 100% үр дүнд хүрдэг байгаа. Тамхинаас гарсны дараа уушиг өөрийгөө цэвэрлэх хэм зовирууд илэрдэг. Тийм учраас манай эмнэлэг тамхинаас гарах эмчилгээнд хамрагдсан бүх үйлчлүүлэгчээ хяналтандаа аваад тамхинаас гарсны дараах уушиг цэвэрлэх эмчилгээг нь хяналтанд хийдгээрээ мөн давуу тал онцлогтой байгаа. Доктор Анна клиник эмчилгээ.